судалж явсан. Зөв байсалтай. Москва. Монгол хэл. Зөвлөлт холбоот улсын 14-р сургууль 1973 онд анхны сурагчдаа хүлээн авч байсан. Тухайн үед манай улсад ирж ажиллаж байсан зөвлөлтийн боловсон хүчний хүүхдүүдийг төрлөх хэл дээрээ боловсрол эзэмшихэд зориулан байгуулсан энэ сургууль эх онд 40 жилийн ойгоо тэмдэглэнэ. 1990 онд зөвлөлт холбоот улсын 14-р сургууль нэрээ сольж Монгол дахь Оросын улбаны улсын элчин сайдын яамны дэргэдэх сургууль гэж нэрлэгдэх болсоор даруй 20 гаруй жилийг ардаа үджээ. Өнгөрсөн хугацаанд 14-р сургуульд сурч суур боловсрол эзэмшсэн үе үеийн сурагчид одоо олон салбарт Оросын улбаны улсын боловсролын үнцнийг мэдрүүлж байгаа. Оросын улбаны улсын засгийн газраас жил бүр 300 монгол оюутанд тус улсад суралцах эрхийг олгодог. Зөвлөлт холбоот улсын 14-р сургууль 1973 онд анхны сурагчдаа хүлээн авч байсан. Тухайн үед манай улсад ирж ажиллаж байсан зөвлөлтийн боловсон хүчний хүүхдүүдийг төрлөх хэл дээрээ боловсрол эзэмшихэд зориулан байгуулсан энэхүү сургууль эх онд 40 жилийн ойгоо тэмдэглэнэ. 1990 онд зөвлөлт холбоот улсын 14-р сургууль нэрээ сольж Монгол дахь Оросын улбаны улсын элчин сайдын яамны дэргэдэх сургууль гэж нэрлэгдэх болсноор даруй 20 гаруй жилийг ардаа үджээ. Өнгөрсөн хугацаанд 14-р сургуульд сурч суур боловсрол эзэмшсэн үе үеийн сурагчид одоо олон салбарт Оросын улбаны улсын боловсролын үн цэнийг мэдрүүлж байгаа. Оросын улбаны улсын засгийн газраас жил бүр 300 монгол оюутанд тус улсад суралцах эрхийг олгодог. Энэ эрхийг авахшилгалтанд 14-р сургуульд суур боловсрол эзэмшсэн сурагчид дээгүүр байрыг эзлэж эрхийн бичгийг талаас илүү хувь авдаг юм байна. Ерөнхий боловсролын сургуулиуд сурагчдаа аль нэг улсын хэлийг гүнзгийрүүлэн эзэмшүүлэхийг зорддог бол харин Монгол дахь Оросын улбаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургууль өөрийн улсын соёл, ёс заншил, өөх түүхийг сурагчдаа мэдрүүлж, жинхэнэ Оросын улбаны улсын суур боловсролыг олгодог. Здравствуйте. У школы 14 есть достаточно большая история, так же как у школы. Манай хоёр улс зэрэгцэн оршиж ах トゥ угийн найрамдалт харилцаатай байсаар олон жилийг үдэж байна. Монголчууд Орос хэлийг дээр үеэсээ л сайн мэддэг. Хөрш орнуудын хувьд бид биенээсээ соёл, ёс заншлыг суралцахаас гадна нэг нэгнийхээ хэлийг суралцах шаардлага гардаг. Энэ утгаараа манай сургуульд Монгол Орос хэлийг түгээхэд их үүрэг гүйцэтгэж байгаа гэж би хардаг. Оросын улбаны улсын боловсролын хуулийн дагуу 6 нас хагастайгаар хүүхдүүдийг Оросын улбаны улсын элчингийн дэргэдэх 14-р сургуульд авдаг. Дөнгөж ээлжлэлт авахд Орос-Монгол хүүхдүүд ялгаа байгаа нь мэдээж энэ хэлний ялгаа байдаг. Анх 1-р ангид ороход Орос хүүхдүүд үндсэн хэлээрээ ярихад амар байж таараа. Харин Монгол хүүхдүүдэд хэлний бэрхшээл гардаг ч манай сургууль сурснараа хүүхдүүдийн тэр бэрхшээл аажмаар үгүй болдог. Манай багш нар болон сургууль хүмүүжүүлэгчид Монгол хүүхдүүдэд их хичээл зүтгэл гаргаж зааснаар тэдгээр хүүхдүүд хэлээ хурдан сурч сургуулийн амьдралд хамт олонтойгоо олон нийтийн ажилд идэвхтэй оролцож мөн суралцах үйл явдалдаа ч идэвхтэй оролцдог. Анхны жил хүүхдүүдийн хувьд хэлээ сурч хэлийг танихад оршдог. Энэ нь хүүхэд болгонд янз бүр байдаг. Учир нь хүүхэд болгон өөр өөрийн гэсэн онцлогтойгоос гадна Орос хэл нь өөрөө их нарийн төвөгтэй учраас хүүхэд болгон өөр байдаг. 1-р ангиа төгсгöd хүүхдүүд ерөнхийдөө Орос хэлээр харилцаж хэлээ таньсан байдаг. Энэ нь хүүхдүүдэд хүндрэлгүй явагддаг. Ямар ч ялгаа байхгүйг би худлаа хэлсэн болно. Ямар ч тохиолдолд Орос хүн Орос хэлээ мэдээж сайн мэднэ. Харин Монгол хүнд хоёр дахь хэл болж байгаа тохиолдолд ямар нэгэн бэрхшээл гарна. Гэхдээ хүүхдүүд дунд сургуулаа төгсөх үед манай төгсөгчид Орос хэл дээр зохиогддог олон нийтийн болон сургуулийнхаа дотоод ажилд маш идэвхтэй оролцдог. Бас нэг юм нэмж хэлэхэд манай сургуулийг төгссөн хүүхдүүд Орос хэлийг ер нь их сайн эзэмшсэн байдаг. Энэ нь юугаар илэрч байна гэхээр өөрийгөө Орос хэлээр сайн илэрхийлдэг, мөн Орос хэл мэддэггүй хүмүүс
тус болдог. Төгсөгчдөд ялгаа бий. Гэхдээ тэнгэр газар шиг их ялгаа байхгүй. Манай сургууль Орос Албаны улсад мөрдөгддөг онол суурилсан боловсролыг тус сургуульд баримталж заадаг. Энэ нь маш их хүрдэн бүтээлтэй сонирхолтой бөгөөд төгсөгчдөд цаашид суралцах суурь болдог бөгөөд энэ нь ч гэсэн хүүхдүүдийн амьдралд хэрэг болдог. Сургуулийн боловсролын үндэс онолд суурилсан сургалт байдаг. Манай Орос Албаны улсад олон төрлийн сургалтууд байдаг. Мөн тусгай сургалтууд ч байдаг. Үүн дундаа бага дунд сургууль, лицей байдаг. Тийм болохоор Орос Албаны улсын элчингийн дэргэдэх 14-р сургуульд онолд суурилсан суурь боловсролыг үндсэн болгон хичээл заадаг нь Монгол сурагчдад цаашлын амьдралд хэрэгтэй гэж үздэг. Оросын Албаны улсад мөрдөж байгаа сургалтын програм нь цаг хугацааны шалгуурыг давж ирсэн. Оросын сургуулиуд олон жил 10 жилийн боловсролыг мөрдөж ирсэн. 1998 оноос эхлэн 11 жилийн сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Энэ юутай холбоотой вэ гэхээр бага ангийн боловсрол урд нь 3 жил байгаад одоо 4 жил болсон. Үндсэндээ сургалтын програмд бусад ангиудад өөрчлөлт ороогүй. Зарим нэгэн хичээлийн програмд өөрчлөлт орсон тал бий. Одоо зааж байгаа хичээлийн нэр төрлүүд болон түүнээс авах мэдлэгийн цар хүрээгээр юу хэлж болох вэ? Гэхдээ энэ нь Оросын боловсролын систем дэлхийд дээгүүр орох боловсролын систем юм. Энийг юугаар дүгнэх вэ гэхээр сурагчдад олон улсын олимпиадад, ялангуяа физик, математик, мэдээлэл зүйн олимпиадад байнга дээгүүр барьцалдаг. Олон улсад мөрдөгдөж байгаа боловсролын системийн 1 жилийн зөрүү бол нэг их нөлөө үзүүлэх зүйл биш гэж би үзэж байна. Монголоос соёл яс заншлыг бид маш их анхааралтай хүлээн авдаг. Энэ юу гэхээр ямар нэгэн тэмдэглэлт баяр ёслолыг дандаа Монголынхаа соёлын хөтөлбөрт оруулдаг. Сүүлийн концертн дээр Монголын язгуур урлагийн нэг төрөл хөөмийг сурагч номон эрдэнэ хөөмилэхэд бид маш их гайхан сонсож биширч байсан. Орос Монголын найрамдлын соёлын өдөрлөг дээр тохиолоход бас маш их хүн гайхаж биширч байсан. Би үүгээр юу хэлэх вэ гэхээр бид хүүхдүүдийг Оросын соёлоор хүмүүжлэх гэж байгаа юм биш. Монголын соёлыг та нарын хүүхдүүдээр дамжуулан авч суралцаж байгаад оршиж байгаамаа. Энэ л бидний алтан дундаж юм болов уу гэж би боддог. Красота, что есть право. Монгол дахь Оросын Албаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургууль энэ жил 39 дахь шинэ оноо өгтөж байгаа. Сурагчдын хүсэн хүлээдэг энэ л баярын өдөр. Тус сургуульд жинхэнэ шинэ жилийн наадам болдог гэж хэлж болно. Айн амьтад засан охиноо дагуулсан Орос Монголын өвлийн өвөө засан охид ганцхан энэ сургуульд ирдэг болохоор сурагчид сургуулийн шинэ жилийг бүтэн жил хүлээдэг. Настя, точно сказки, хоровод несется в пляски, и над этим хороводом говор, песни, звонкий смех. Поздравляем с Новым годом, с новым счастьем сразу всех. Умница, умница, умница. Ты баба это. Молодец, Даша, умница. Снова пахнет свежей смолкой, мы у елки собрались. Нарядилась наша елка, огоньки на ней зажглись. Игры, шутки, песни, пляски. Конечно. Ой, умница, умница. Скоро тебе в школу? Мы думаем на следующий год. Таких детей надо забирать в школу. Конечно, держи. Вот, молодец, Маша. Засан охин Даша Оросын Албаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургуулийн 7-р ангийн сурагч. Аав ээж нь элчин сайдын яамд ажилладаг болохоор ажлын шаардлагаар 2 ч оронд суралцаж байсан. Анх Төрлөх хотынхоо Острогожск хотын 4-р сургуульд орж байсан бол 2-оос 4-р ангиа Шри-Ланкийн Цейлон арлын сургуулийг дүүргэсэн. Харин өнгөрсөн жил аав ээж нь Монгол дахь Оросын Албаны улсын элчин сайдын яамд ажиллах томилолт авснаар Монголд ирж 14-р сургуулийн сурагч болсон. Түүний хувьд шинэ бүхэнд дуртай. Манай улсад ирэх болсноо сонсоод ихэд баярлаж байжээ. Монголд ирээд хамгийн их цагийг өнгөрөөж байгаа газар нь сургууль. Яг л өөрийн төрсөн нутагтаа байгаа мэт мэдрэмж төрдөг болохоор түүний хувьд суралцсан, мэдлэг эзэмшнэ гэдэг хамгийн сайхан байдаг. Даша Монголд 2 дахь удаага шинэ жилийн баярыг тэмдэглэж байгаа. Энэ жил сургуулийнхаа шинэ жилийн баярыг засан охин болж, найз нөхөд, багш, эцэг эхчүүдээ баярлуулж байгаа нь энэ. Первый год я училась в русской школе. Потом мы поехали на остров. Миний хувьд өөрийн орноос өөр улсад очиж суралцсан гэдэг их сонирхолтой сайхан байдаг. Учир нь Шри-Ланк, Монгол яг л миний эзэмших ёстой суур боловсролыг олгох сургууль байдаг болохоор.
Би одоо 7 дугаар ангийн сурагч. Гэхдээ өнгөрсөн 7 жилд 3 өөр оронд ерөнхий боловсролыг эзэмшиж байгаа. Энэ хугацаанд ямар нэг хоцрогдол, хэлний бэрхшээл аль ч улсад очоод сурахад гарахгүй байгаа. Өөрөөр хэлбэл яг л нэг стандартаар батлагдсан сургалтын системтэй байгаа нь миний хувьд хамгийн сайхан. Хэрвээ тийм биш байсан бол би аав ээжигээ дагаад очиж ажиллах улс орнуудад нь суралцаад явж чадахгүй байх байсан гэж бодож байна. Би Оросын албаны улсын Шри Ланк, Монгол дахь Оросын албаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургуулийн сургалтын системийг яг нэг стандарт гэж хэлнэ. В это время почти на улицах города никого нет. Анх нэгч Монгол сурагчгүй байсан Монгол дахь Оросын албаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургуульд одоо 500 Монгол, 100 Орос сурагчтай. Монголчуудын хувьд мөнхийн хөрш болох Оросын албаны улсын суурь боловсролын үн цэнийг дэлхийд үнэлэгдэх үнэлэмжийг мэдэх учир хүүхдээ тус сургуульд сургахыг хүсдэг. Манай улсад ажиллаж амьдарч байгаа Оросын албаны улсын иргэдийн хувьд ч Монгол сурагчидтай хамт хүүхдээ сургаж байгаадаа сэтгэл хангалуун байдаг. Даашагийн аав Сергей мөн л яг ийм бодолтой байдаг. Школа при посольстве России и Монголии очень считается одной из лучших школ. Монгол дахь Оросын албаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургууль зөвлөлт холбоот улсын үед байсан. Одоо ч яг л тэр чанараа сургалтын системээр үйл ажиллагаагаа явуулж, сурагчдад суурь боловсрол олгож байгаад Орос хүний хувьд баяртай явдаг. Миний охин Даашагийн хувьд өмнө нь Оросын албаны улс Шри Ланкад ерөнхий боловсрол эзэмшиж байсан. Одоо үргэлжлүүлэн 7 дугаар ангидаа Монгол дахь Оросын албаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургуульд суралцж байна. Даашаа өмнө нь Орос, Шри Ланкт ч онц гэсэн үнэлгээтэй суралцж байсан. Энд ч тэрл үнэлгээгээ авч мэдлэгээ дэвшлүүлж стандартад нийцсэн боловсрол олж авч байгаад сэтгэл хангалуун байна. Оросын албаны улсад боловсролын салбарт өөрчлөлт орж байгаа. Тестээр шалгаж авч Кембрижийн сургуульд явагдаж байгаа. Монголд ч мөн адил. Гэхдээ би уламжлалт шалгалтын арга чанартай Орос суурь боловсролыг илүүд үздэг. Даашаа Монгол дахь Оросын албаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургуульд орж Монголд амьдарснаар их нээлттэй болж байгаа. Мөн ангидаа Монгол хүүхдүүдтэй хамт суралцж байгаа нь түүнд Монгол орны тухай илүү ихийг мэдхэд нэмэртэй гэж боддог. Өөрөөр хэлбэл надад маш их таалагддаг. Благополучие и терпение в наше нелегкое время. Спасибо за внимание. Даашаа гэр бүлийнхээ хамт дахиад 2 жил Монголд амьдарч Монгол дахь Оросын албаны улсын элчин сайдын яамны дэргэдэх 14-р сургуульд сурна. Тэр үүндээ маш их баяртай байгаа. Түүний хүсэл мөрөөдөлтөд хүрэх замыг энэ сургууль нээж өгнө гэдэгт Даашаа итгэдэг. Манай улс ардчилсан нийгэмд шилжиж дэлхийг харах цонх нээлттэй болсноор хүмүүс нэг хэсэг Орос хэл гэхээс илүүтэйгээр бусад 3 дахь хөршийн хэлийг сонгож суралцж байсан. Харин сүүлийн хэдэн жил энэ байдал эсэргээрээ ирхэн яа харахгүй дэлхийн хүчрэг гүрний нэг болох Оросын албаны улсын түүх соёл, ёс заншил, хэлийг сонгож суралцах хүний тоо өдөр ирэх тусам нэмэгдэх болжээ.